За Цэдвийн сэргэлэн генерал гишүүн танилцуулна. Сэргэлэн гишүүнийг эндэрт урж байна. Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Монгол Улсын засгийн газраас 2021 оны 5 дугаар сарын 12-ны өдөр улсын хурл дөрвөн мэдүүлсэн гемт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслийн анхны хэлцүүлгийг улсын хурл 2021 оны 12 дугаар сарын 16-ны өдрийн чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцэж эцсийн хэлцүүлэгт бэлтгүүлэхээр хууль зүйн байнгын хоронд шилжүүлсэн билээ. Хууль зүйн байнгын хороо 2021 оны 12 дугаар сарын 28-ны өдрийн хуралдаанаараа хуулийн төслийн эцсийн хэлцүүлгийг явуулсан бөгөөд Улсын хурлын гишүүн Гамбат хууль батлагдсантай холбогдуулан оронтоо цалингийн зардал нэмэгдэх хэсэг, хяналтын камерын бичлэгэд бичлэг шүүхэд нотлох баримтын хэмжээ нь үнэлэгдэх хэсэг, камер жуулчдын нэгдсэн стандарт бий болгох хэсэг талаар Улсын хурлын гишүүн Сүхбаатар гемт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажил зарцуулагддаг төсвийн талаар асуулт асууж хариулт авсан болно. 2021 оны 12 дугаар сарын 14-ны өдрийн Улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар хуулийн төслүүдийн анхны хэлцүүлгийг явуулах үед хуралдаан даргалагчаас өгсөн чиглэлийн дагуу болон төслийн зарим заалтаар дахин санал хураалгах шаардлагатай гэж байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүд үзсэн тул Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгэн тухай хуулийн 42 дугаар зүйлийн 42-ын 2 дахь хэсэг заарсны дагуу 2 санал хураалгасан бөгөөд байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн 83.3 нь дэмжсэн болно. Хувинь нэгдсэн хуралдааны анхны хэлцүүлгээр олонхийн нэмжлэг авсан саналуудыг төсөлд нэмт тусган эцсийн хэлцүүлэгт бэлтгэсэн төсөл байнгын хорооны танилцуулга болон зарчмын зөрүүтэй саналын тэмээллийг та бүхэнд тараасаа. Улсын хурлын эрхэм гишүүдээ, гемт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслийг эцсийн хэлцүүлэгт бэлтгэсэн талаарх хууль зүйн байнгын хорооны танилцуулга зарчмын зөрүүтэй саналыг хилэлцэн шийдвэрлэж хуулийн төслүүдийг эцэслэн баталж өгнө. Анхаарал тавьсанд баярлалаа. За сэргэлэн гишүүн